too. Хацгар аявч явас гадна шоронд очоод чангарсан өвөр хангайн бас нэг нөхөр бий. Тэр бол шаацгаа дэмбрэл гэгч юм. Дээхэн үеийн цэргийн дэгэнд бух алах гэдэг дэг байсан. Энэ нь хаал цэргүүд шин цэргүүдийн толгой бүхийлгэж байгаад өндөр өсгийтэй бакалан гутлаараа цохихийг хэлнэ. Тэгхтээ бас нэг муу дүрм журамтай. Бакалан гутлын өсгийгээр толгой руугаа цохиулсан шин цэрэг баярлаа гялаала бас дахиад нэг цохиоч гэж өөрөө хэлдэг заншилтай байв. Хэрв ингэж хэлэхгүй гүрийвэл галуун цуваа хэдрэг дахиа гэх мэтийн хүнд диаграмд орно. Нэг үгээр хэлбэл өөрөөр нь хэлүүлээ цохиж байгаа муу арга л да. Хэрвээ толгой дэрхэн гимтээд мөнөө хаалц зэрэг шүүхэд дуудагдахад хүрвэл энэ зэрэг өөрөө л цохих гэсэн гэж бухах юм биз дээ. Манайхан гадны улс орны муу юмыг хуулахдаа гаргууд. Бухалах гэх чинхүү диаграм нь 1960-ад онд хятадын соёлын хувьсгалын үед үүссэн бөгөөд үүнийг тагнуулын хэрэгээр шийдхэгдсэн Шамби гэх хятадын эрлээзэр халахын шоронд анх дэлгэрүүлжээ. Гэхдээ энэ нь гутлаар цохих биш тусгай модоор толгой руу цохидог диаграм байж. Тиймээс толгой руугаа модоор цохиулсан нилээд хэдэн шин хоригдол толгойн өвчтөд болсон тул энэхүү диаграм шоронд нэг их удаан оршин тогтносонгүй. Харин өвөр хангай амьт хар багаасаа танхай зангаар өсч тойрнсон шаазгаа дэмбрэл хэгч залуу 24 насндаа шоронд орж тэгээд 26 настайдаа суллагдаад цэрэгт татагдаж айрамд очисноор бух халах диаграм айрамд хүчээ авчээ. Нэг ёсондоо дэмбрэл уг диаграмыг айрамд анх дэлгэрүүлсэн гэтгээд аж. Тэр бээр шин цэргийн толгой руу гутлынхаа өсгийгээр цохихдоо миний хайрт Шамби ах надад энийг зааж өгсөн юм. Шоронд дэлгэрээгүй болохоор найрамд дэлгэрүүл гэж надад үүрэг өгсөн юм гэдэг байж. Хэрвээ энэ үнэн бол хятадын ирлиц Шамби Монголын олон сайхан хөвгүүдийн тарих толгойгоор нэг хэсэгтэй л тоглосон байгаа биз. Энэ нь аягүй бол дээрээс өгөгдсөн тагнуулын үүрэгч байхыг үгүйсгэхгүй. Үүнийг нь шаазгаа дэмбэлгийгч овлоггүй нөхөр ямар ч бодож санах юмгүйгээр мулгуу ухаанаар хүлээж авсан бололтой. Мал нядлаачид бухын толгой руу сүхээр зөгтөг бол хятадууд модоор зөхиж, харин хал зэргүүд бакалан гутлаар зөгсөөр 1990 онтой золгсон бөгөөд 1960-аас 1990 он хүртэлх 30 жилийн турш мөнч олон аавын хүү бух халах диаграмд өрцөн нь ойлгомжтой. Ер нь соц нийгмийн үеийн шин зэргүүдээс бух халуулж үзээгүй зэрэг тун ховор байх. Тэрч бүхэл шин зэрэг байхдаа бух халуулж байсан хал зэрэгтэйгээ хожим тааралдаад өсөрхөж, толгой руу нь хүчээр зөхиж амийг нь хөнөөсөн явдалж гарсан байна. Харин энэхүү диаграмыг айрамд анх дэлгэрүүлсэн шаазгаа дэмбэрл хожим ямар нэгэн ус хонзонд өртөөгүйч гэлээ машины ёсолд орж тархиа хавтгай болтол дайруулж нас баржээ. Олон аавын хүүгийн тарих толгойгоор хайр найргүй тогсон түүний толгой тархийг хорвоо дэлхий ингэж шийтгэсэн ч байж болох юм. Өвөр хангай амигт нэг үе чангарч байсан намсраа гэгчээр халахын шоронд хамгийн урт хочтой ялтны тоонд ордог байж. Түүнийг зориггүй хүн зодддаг зоргол хайрхны намсраа гэж хочилдог байжээ. Тэр өөрөө чинь хочиндоо дуртай байсан бөгөөд савл хийвэл зориггүй хүн зодддаг зоргол хайрхын намсраа гэж дуулсан уу гэж ирээд л зүг зүгээр явсан хүнийг зодчихдаг байсан байна. Намсраа 1980-ад оны үед Өвөр хангай аймгийн Хар хорин сумын гурилын үйлдвэрт ажиллаж байхдаа тентхийн атмануудтай ганцаараа зодтолж дийлээд нэг хэсэгтэй л манджээ. Тухайн үед хужирт Хар хорин сумын залуучууд хоорондоо өс хонцонтой юм шиг бие биенийхээ нутагт хөл тавихдаа байнга зодтолдог байлаа. Нэг удаа хужиртын хідэн залуу хар хорны хідэн атманыг гиндүүлж байгаад бялт нүдчихжээ. Бялт нүдүүлсэн залуус сумандаа очоод намсраад хандаж, хужиртынхан биднийг зодчихлоо, тэднээс өшөөг авмаар байна. Заавал хойдон жилийн цэрэг татлаг гэлтгүй одоохон явмаар байна. Та очоод тэднийг бялт нүдэд өгөөч гэж гуйжээ. Энэ нь ямар ч зориггүй хүн зодддаг намсраад сайхан завшаан болж, хар хорны арай дүнгүүр зодддог гэсэн 10 гаруй залууг дагуулад хужиртын амралтанд очиж шийд хоног амархаар шийдсэн байна. Тэгээд тэд төдөлгүй хужиртад ирээд амарлтанд өрөө авчээ. Үүнийг сонссон тентхийн арваад залуу хар хорныхныг зодхоор тэнцэн дашуур бариад морьтой очтол намсраа гарч ирээд. За та нар биднийг зодох гэж явна уу? Зоригтой ирснийг нь битгий хэл зориггүй ирснийг зодддаг хүн шүү би. Гээд ихний залууг морноос нь татаж унгаад тэнцэн дашуурыг нь булааж аваад бялт нүдчихжээ. Бусдын түүн рүү морьтойгоо дайртал намсраа 3-4 залууг яахан ихийн завдлгүй морноос нь татаж унгажээ. Энэ үед түүнтэй хамт ирсэн залуус мөнөөх морноос унсан залуусыг зодхоор очтол намсраа. Боосонд хутга гихчээр та нар хэрэггүй. Мортой хүнтэй зодтолдох явган хүнтэй зодтолсноос хамаагүй хялбар байдаг юм. Би эднэрийг ганцаараа дөнгөчхөн гэж хэлээд морносоо унаагүй босод руу дайртал тед мориндоо ташуур өгөөд ум хумгүй зүгтжээ. Энэ цагаас хойш хужирт хар хорны залуус бие биенээ шоглохоо байсан бөгөөд энэ бүхэнд зориггүй хүн зодтолдох зоргол хайрхны намсраа цэг тавьж чадсан байна. Намсраа 1984 онд Улаанбаатараас хар хоринд ирсэн нэг залууг ямар ч зориггүй зодоч бертэйгээд 3 жилийн ял авчээ. Өмнө нь мөн л зодооны хэрэгээр яллагдаж байсан болохоор түүнийг мантийн чанга руу илгээсэн байна. Энэ үед намсраа хар хорны зарим нэг нөлөөтэй хүнд хандаж, намайг хар хорны шоронд авч үлдэх талаар хөөцөлд
Би цагийн сайханд та нарын төлөө айн би хайргүй зодтолж явсан хүн шүү. Хэрвээ намайг энд авч үлдэхгүй бол би 3 жилийн дараа шоронгоос гарч ирээд та нарын сэвстэй гүсэтэ ярина шүү. Гих зэргээр сүрдүүлжээ. Тимээс тэд түүний хар хорны шоронд авч үлдэхийн тулд сумын дарга дээр хүртэл орж байсан байгаа юм. Гэвч сумын дарга манай суманд ямар ч зориггүй хүн зодตก намсраа мэтийн хүн хэрэггүй. Түүнийг эндээс бушуухан зайлуулах хэрэгтэй. Ингээд тэдний саналыг зөвшөөрөөгүй байна. Намсраа мантын шоронд ирээд мөн л ямар ч зориггүй хүн зодож эхэлсэн бөгөөд нэг өдөр хянач нар түүнийг хашраахаар шийдэж хамаг хувцсыг нь тайлж байгаад нэвширтлэн зодож орхижээ. Энэ үеэс эхлээд намсраа арай дарагдаж ямар ч зориггүй хамаа намаагүй хүн зодхоо байсан байгаа юм. Харин жаахан зоригтой зодตก болсон байна. Тухайлбал хин нэг ядарсан хоригдлыг өмөрч босодтай зодтолдох, буруу шаарлах тавьсан хянагчиг хаяа нэг дэсчих, өөдөөс нь хийжүрсэн ялтныг босоочоод алгадчих зэрэгт хоёр гараа хайрлсангүй. Тэрбээр 3 жилийн дараа шоронгоос суллагдаад хар хорин явах бодолтой байсан ч Улаанбаатар хотод нэг хүүхэд хайр сэтгэлтэй босноор тийшээ явж чадаагүй байна. Гэвч тэр мөнөө хайртай хүүхнээ үй үй ямар ч зориггүй балбчихдаг болж. Зориг нь гэвэл гэр орноо цэвэрлэхгүй яасан юм бэ? Хашааны булан тог байна. Зурагтны ар талын тоосыг арчихгүй яасан юм бэ? Гэх мэтийн шалтак байдаг байж. Тимээс мөнөө хүүхэн намсрын үл бүтэх байдлыг төвчлөхгүй ердөө ганцхан жил ханилаад төрхөмдөө буцжээ. Гом бий үлсэн намсраа тухайн үед арьс ширний үйлдвэрт ажиллаж байсан бөгөөд тентхийн залуусыг бараг л харцаараа хөдөлгдөг байсан байна. Тэрбээр хар хорин явж хідэн хүн зодох төлөвлөгөөтэй байсан ч тийш явхаас залхуун хурч Улаанбаатар хотод шигдсээр байж. Тэгээд 1987 онд ажлынхаа газрын нэг атмандо залууг бялт нүдэж гимтээгээд хар айлгийн онцгой хилэмтэй шоронд руу цөллөгдөжээ. Тэнд очоод 1970 оны үед тагнуулын хэрэгээр яллагдсан хятад ванжил гэрчтэй гал хам болж түүний өмнөөс овгор ялтнуудтай олон удаа гар зэрүүлж байсан гэдэг. Учир нь хятад ванжил нь дожо муутайгаас гадна дандаа бусдын дургүй хөргөж зодоо нүдэний ихсүрийг тавьдаг байж. Гэхдээ түүнд нэг авиас бий. Тэр нь юу гэвэл янз бүрийн ногоо цагаа ашиглаж байгаад маш амттай хоол хийдэг байж л дээ. Тимээс овгор ялтнууд түүнийг өөрсдийнхөө галд авах гэж тэмцэлддэг байж. Намсрын хар айргийн шоронд очиу тал хятад ванжлыг гал хамаа болохоор тэмцэлдэж эхэлсэн бөгөөд энэ нь харин ямар ч зориггүй зодоон биш байлаа. Тэрбээр хятад ванжлыг гал хам болгосныхоо дараа түүнд хандаж чи ч мөн лойдчихсан ир юм аа. Наад урагдаж соорсон өмд самцаа оёод өмсгэж чадахгүй юу? Ингиж чадахгүй бол бусдын хувцсыг хулгайл. Энэ шоронд чинь эрийн сайнаар л өөрийгөө хувцаслаж хоолоо олж идэхгүй бол үхэн л гэсэн үг. Яг о би чиний хувцас хондрыг тордох тал дээр анхаарал тавина. Харин чамайг амт муутай хоол хийх юм бол сэвстэй гүзээтэй чинь ярина шүү. Ингиж анхааруулжээ. Тэр ийхүү түүний ганцаараа өмчлөх болсон ч зарим нэг хянагч ванжлаар хоол хийхгээр үй үй аваад явчихдаг байж. Энэ үед намсраа дэлбэртлээ уурлаж тэрхүү бухимдлаа тайлахын тулд зөв зүгээр байсан зарим нэг хоригдлыг олон таван өггүй цохиод авдаг байсан байна. Тэгээд ванжлыг ирэх үед түүнийг заамдаж аваад чим үү хянагч нарын гэцийг баярлуулж байгаа тэр вэ? Би хүн биш, тэд нар хүн юм биз дээ. Ингээд төсхийтэл шанаа өгдөг байжээ. Иймэрхүү байдлаас болж зарим нэг хоригдол түүнд өш хонзон санаж эхэлсэн бөгөөд тэд ванжилд хандаж намсрын хоолнд хор хийж өгөөмөр байна. Гэвч тэр хор гэж нь ямар янз юм байдаг хаанаас олдхийг мэдэхгүй юм. Чи мэдж байгаа. Мосан хятадууд эрт дээр цагаас эхлээд монголчуудын хоолнд өчнөөл хор хийж хөнөөгөө бидтэй. Хор хаанаас олохыг чи хэлж өг. Ингээд заамдхад цаатахна. Би ёстой мэдхгүй. Хэрв та нарыг хор олоод өгвөл би хоолнд нь хийж өгөхөд бэлэн байна. Монголд олон жил болсон луухаануудад л хор байж магадгүй. Та нар Улаанбаатар руу найдвартай хүнд захихад олдно шүү. Ингээд өөрөөсөө булзааруулдаг байжээ. Гэвч хориглууд намсрын хоолнд хор хийж өгч чадаагүй яач. Хэрвээ хор олоод ирсэн тохиолдолд ванчиг түүний төвгүйхэн цааш нь харуулчих боломж байсан байна. Шоронгийн атманууд нааран дээрээ өгдөг гэсэн яриа бий. Намсраа энхүү жагийг дагсан бөгөөд насаараа хүн зодсон тэрбээр 1980 оны сүүлчээр 7 хоригдлыг нэвшилтлээ зодуулаад талигаач болсон гэдэг. Ер нь үнэн мөнөөр хорвоог туулаагүй хүний өвхлөн хүртэл цаанаал нэг утга учиртай байдаг. Хүн хутгалж алсан этгээд хожмын нэг өдр өөрөө хутгалуулж өгөх жишээтэй. Насаараа дээрэм хийсэн этгээд хөвширсэн хойноо залуучуудад дээрэмдүүлж өгөх жишээтэй. Үүн шиг насаараа ямар ч зориггүй хүн зодсон намсраа тодорхой зориггүйгээр зодуулж нас барсан бололтой.